Засгийн газар хөрөнгө оруулалтыг татах зорилгоор бус зах зээл дэх бодит суурь хөг тогтоохын тулд нэгж бүрийн 100 мянган төгрөгөөр үнэлсэн 100 тэрбум төгрөгийн жижиглэнгийн үнэт цаасыг гаргаснаас хойш 3-7 хоног өнгөрч байна. Энэ хугацаанд нийтдээ 10.2 тэрбум төгрөгийн үнэт цаас арилжаалагджээ. Засгийн газрын жижиглэнгийн гэж нэрлэж байгаа үнэт цаасны арилжаанд байрших хугацааны хувьд эхний ээлжинд зөвхөн богино хугацаатай 12, 28, 52, 7 хоногтой байх бол цаашид 1 жилээр урт хугацаатай гаргахаар төлөвлөж байгаа юм. Энэ бол эдийн засгийн хүндрэлтэй үе боловч өөрөөр засгийн газар энэ төлбөрөө өөрөө төсөв дээр суулгаад тэгээд төсөв дээр одоо иргэн төлөлтийн хэмжээгээр суулгаад явж байгаа. Эргээд одоо төсөв дээр орж ирсэн орлогоо хуваарлахад бол засгийн газрын бондын төлбөр бол шууд төлөгддөг юм ослогтой үнцаас. Өөрөөр хэлбэл төсөв дээр суудсан мөнгө байхгүй юу? Тийм ээ иргэн төлөлт нь. Тэгээд төсвөөс одоо тодтоглогдод хасдаг ш та. Тэгэхээр засгийн газрын бондын иргэн төлөлт өглөгийг бол хасахгүй. Олон нийтэд санал болгож байгаа 3 болон 6 сарын хугацаатай бондын хүү нь хугацааны эцэст 12 сарын хугацаатай бондын хүү сар бүр төлөгдөнө. Засгийн газрын үнцаас маань хүн амын орлогын албан татвар, аж ахуйн нэгжийн орлогын татвараас бол бүрэн чөлөөлөгдөж байгаа. Одоо тэгээ ямарваа нэгэн одоо зээл авахд түүнийг бол барьцаа хэлбэрээр байршуулах ч байдığım юм. Энэ бүх эрхэн нээлттэй байгаа. Хөрөг чадвар өндөртөө гэдэг маань болохоор зэрэг одоо хэрвээ иргэн банкнд одоо яг гэрээ хийгээд 1 жилийн хугацаатай гэдэг юм уу 3 сарын хугацаатай байршуулад мөнгөө байршуулах юм бол тэр маань бол одоо тэр гэрээнийхээ хугацаанд авах юм бол эргэн таталт хийх юм бол тэр маань одоо хүү нь бол цуцлагддаг ч юм уу ийм байгаа. Энэ засгийн газрын үнцаасны үед бол хоёр дахь зах зээлийн арилж агаар эргэн маань оролцоод ингээд үнцаасаа дахин борлуулад одоо ямарваа нэгэн одоо алдагдлгүйгээр одоо тэр хүү өгөөж хүртэх тийм бүрэн боломжтой. Олон нийтэд санал болгож байгаа 3 болон 6 сарын хугацаатай бондын хүү нь хугацааны эцэст 12 сарын хугацаатай бондын хүү сар бүр төлөгдөх юм. Засгийн газрын бондыг өмнө нь Монгол банкнд арилжиж, арилжааны банкуд оролцдог байсан бол энэ удаад иргэд аж ахуй нэгжүүдэд боломж олгосноор зээлийн хүний эрсдлээс хааж байна.